Я хөгжлийн банкны дүгнэлттэй холбоотой 2-3 зүйлийг бас нэмэлт тайлбар хэлбэрээр хэлхийг хүсэж байна. 28 тэрбум төгрөгөөр хөгжлийн банк, худалдаа хөгжлийн банкны барьсан байшингийн 2 давхрыг худалдаж авсан байна. Хулгай дөөгөр гарлаа гэд ардын намынхан бахархалтайд гүгээд байгаа. Энийг шалгаж үзлээ. Гэтэл тэр 28 тэрбум төгрөгийг хөгжлийн банкнаас гаргасан этгээд нь 2 жилийн өмнө сангийн сайд байсан одоогийн ерөнхий сайдын ажлыг хийж байгаа Эрдэнэ Бат болж таарч байна. Эрдэнэ Батыг сангийн сайд байхад энэ ажил энэ лойвер болохыг хэрэгцсэн байна гэж бид харж байна. За, мөн оюутгатай холбоотой бид бүлгийн зөвлөхүүдэд асуулаа. 2 тэрбумын илүү бичсэн хууль бус зардлыг хүлээн зөвшөөрсөн этгээд нь 2 тэрбум долларын илүү гаргасан хуурамч зардлыг хүлээн зөвшөөрсөн этгээд нь тухайн үеийн сангийн сайд Эрдэнэ Бат болж таарч байна. Иймэрхүү асуудлууд байна. Ардын ном, Арчилсан ном 2 засаг хамтарч үржиж ирсэн та бүхэн мэдж байгаа. Хэн энэ хууль бус үйлдэлүүдийг хүлээн зөвшөөрч гарын үсэг зурсан байна гэдэг талаас нь бид авч үзсэн. Одоо байгаа сангийн сайдтай холбогдоод байна. 2 жилийн өмнө худалдаа хөгжлийн банк нэртэй энэ бүлэглэлд 500 сая доллартай тэнцвэр хэмжээний бонд гаргах эрхийг гарын үсэг зурсан хүн бас энэ Эрдэнэ Бат. Одоогийн сангийн сайд Эрдэнэ Батыг дөхөн болж таарч байна. Одоо ерөнхий сайд тухайн үеийн сангийн сайд Эрдэнэ Бат болж таарч байна. Тэгэхээр энэ бондтой холбоотой худалдаа хөгжлийн банктай холбоотой асуудлууд ардын намынхан Арчилсан намынхан эдэж уулаа гэд яриад байгаа. Дархны төмөрлөг, хөдөлгөөний цементийн үйлдвэрийг хөвчилсэн асуудлууд ер нь явж явж манай эрх барьж байгаа нөхдөдтэй холбогдоод байна. Энийг Арчилсан нам нарийн шалгуулна, мэрэгжлийн байгууллагаар нь шалгуулна. Дээрээс нь 2008-12 оны хооронд 4 их 80 төгрөгийг ардын нам эрх барьж байхдаа тараасан байна. Халамж хэлбэрээр Батуулгийн засгийн газрын үе 580 сая доллар евро бондын зээл авсан байна. Энэ онд 17 он төлөгдөх зээлийн эргэн төлөлт бол евро бондын эргэн төлөлт байна. Чингис бондын мөнгөд 18 оноос эхэлнэ. 22-24 онд байгаа. Тэгэхээр энэ мэдээллийг бодит өхөн зүйтэй гэдэг үүднээс өнөөдрийн хөвлөгийн хурлыг зарлж байна.